мэдэг хүргэе. Нэгсай гарын хүн амтаа 400 мянгарын автомашинтай нийслэл хотын хувьд замын ачаалал төвжрэл бухимдал дээдцэгтэй хүрч байгаа юм аа. Тэгвэл энэ асуудлыг шийдвэрлэх нэг арга зам нь иргэд нийтийн тэмдэг үйлчлэгийг сонгох гэдгийг хаана хаана ярьж байгаа юм аа. Тэгэхээр Нийс Улаанбаатар хотод бол өдөрчлөн 400 мянга орчим тэврээ хэрэгсэл хөдөлгөөнд оролцож байна гэсэн юм тоон судалгаа гэдэг юм байна. Үүнээс шалтгаалсан замын төвчлэл цаа иргэдийн бүхэндд бол маш их байна. А үүнийг та бүхэн хэрсэн мэдж байгаа хаа. Тэгэхээр яг үүнийг шийдвэрлэх нэг зам нь бол иргэд та бүхэн нийтийн тэврийн үйлчлэгийг бол сонгож үйлчлүүлэх гэдгийг хана ярьж байна. А иргэдийн яриа гарч гисэндээ сүүлийн үед бол нийтийн тэврийн үйлчлэгийг сайжруулж байна гэдгийг хэлж байгаа юм байна. Тэгээд нөгөө сайжирч байгаа гэж бодож байна. Шам сайжирч байна. Юу нэг зүгээр штеп. Хүн багтаа л байвал үх зүгээр ээ. Юу нэг одоо сүлээд үйлчлэгээ бас сайжирч байна уу яаж вэ? Гай болсон юм шиг санагдаад байна штеп. Хурдан ирдэг болсон. Таам санагдаад. Тэр хичээл дээр их татдаг бас таах төсөл. Юу нэг төгсөлийг бас юм бууруулахыг 18 мэдээд дээр үйлчлэх юм уу ч бас энэ дээр залуу нь юу гэж боддог. Харин юу нэг тийм орой үзэлгээр банк төсөө ихтэй болчихдээ штеп. Бүгдлээ ороод өдрөө л арай гарна. Энэ одоо үйлчлэгийн хэрэг гэж боддог байсан. Сайжирч байна уу яаж вэ? Гайгүй боломж. Тэгэл л яг тухайн өөрийнхөө юуны атасан л явж штеп. Чиглэлийнхээ атасан л. Хүн зүгээр үйлчлэгийг нь та сайжирч байна гэж дүнжин үү эсвэл хэв байх гэж дүнжин. Гайгүй дунд зэргийн гайгүй. Ерөнхийдөө тэгэл хоёуныхээ өгөөд нийтийн тэврийн хэрэгслийн одоо автобусны үйлчлэгээ бол их сайн болсон байлээ. За ер нь одоо хүрэлцээ хамгийн ажиллаас нь бол одоо харж байгаа юм зүйл байна. Ер нь одоо хамгийн гол нь бол нөгөө яваа карт шуулаад за одоо нөгөө кондуктор мөнгө хураадаг тийм ажил нь бол байхгүй төв болсон. Тэгэхээр зэрэг үйлчлүүлэгчдийн хувьд бол их хөнгө байхгүй болсон. Одоо уншуулаад уншуулаад карт уншуулаад оруулаараа боогоос бүгд ямар ч асуудал байхгүй. Тэгээд тийм учраас бол ер нь энэ Улаанбаатар хотын одоо энэ төвжирэл төвлөрлөх нэмэгдсэн байгаа энэ үед бол нийтийн тээврийг одоо хөгжүүлэх нийтийн тээврийн одоо энэ автобус унааг одоо нэгдүгээр эгнээгээр саадгүй зорчуулах ийм одоо зохицуулалт хэмжээг нэлээд сайн шаардаж шахаж өгөх юм бол хүн болгон одоо ингээд нэг хувийн машинтай Улаанбаатар хотын төвжинд суугаадах шаардлагатай. Улаанбаатар хотын төвжирлийг шийдэх үндсэн зорилт нь нийтийн тээврийг хөгжүүлэх асуудал. Дэлхийн өндөрлөгтөн олон хот манай шиг төвжирлийн асуудлаа шийдэх гэж янз бүр арга зам оруулсан. Мэдээж одоо тусгаар арга замууд байна. Хавцам өргөдөгдөг тийм ээ. Тусгаар зам тавьдаг. Маш олон арга зам одоо машинтай хэсэг харалт хийдэг. Маш олон арга замууд бий. Гэхдээ үндсэн одоо гол арга зам бол нийтийн тээврийн хөгжүүлэх асуудал. Нийтийн тээвэр айдвартай цаг хугацаанд очдог. Иргэн болон тэргээр үйлчлэх боломжийг нээж өгсөн ийм нийт төвт болсон. Тийм учраас нийт хотод нийтийн тээврийн шинжилгээ хийх хэрэгтэй. Нийтийн тээврийн шинжилгээ хийх нь тулд хоёр асуудал тулгарх хэрэгтэй. Нэгдүгээр бид тусаа замын бие хартай автобусыг нэрч хийхээс Улаанбаатар хотод энэ бие хартай автобусны шалны автобусыг ажиллах хэлбэрээр ярилцж байна. Хоёрдугаар нийтийн тээврийн явж байгаа автобусны шугам, за нийтийн тээврийн явж байгаа автобусны насжилт нийтийн тээврийн үйлчлэгээний соёлтой холбоотой асуудал байна. Улаанбаатар хотын хүн ам үс нэмэгдлийн хэрээр тээвэр нийтийн тээврийн хэрэгцээ үс нэмэгдэж байна. Үүнтэй холбоотойгоор хотын хүн амын талаас илүү хэмжээтэй нь өдөр тутам зорчдог энэхүү үйлчлэгээний салбар нь нийслэлийн замын төвчрлийг бууруулах, иргэд өөрсдөө цахиугийн асуудлаа хэмнэх нэг арга зам гэж харж байна. Нийтийн тээврийн хэрэгсэл нь маш богино хугацаанд хөрөнгөтэн төргөн гэр хөрстэй гацсамжтулч юм бол хүн тэрийг сонгоно шүү дээ. Одоо шинэ зарим сорнд бол их хөвчлэн хацтайгаар яд метрог сонгочтой тэр нэг хурдан байдаг. Тэр нь очих цараа очихтой. Бас саатал байдаг. Гэтэл шиг нийтийн тээврийн үйлчлэгийг л одоо маш шахаруулж чадах юм бол энэ над яриад байгаа асуудал нь шийдэгч чадна. Наад нийтийн тээврийн сүлжээний замын хөдөлгөөнийг бас ер нь хэрэгж харах юм байх гэж магадгүй. Энэ эргэлтүүдийг тийм яг айл болох оролдоо л гэхгүй. Би нэг юм бодож байгаа. Яг хөөр бол зам барьж байна. Зам нэмээд барьж гэж болов. Гэхдээ зам барьлагаа дэдэрч орж байгаа 500 машин ус шуулгалаа засаж чадахгүй шүү дээ. Тэр үед тэгэхээр бол ерөөсөөр татварын аргаал засах гэж байна. Төвөрөөгөө орохтой бол машин гордлоо төвөрөө орчих машинууд нь бол татвартай байдгаа. Тэгэх юм бол хүмүүс нийтийн тээврийг явуул. Дээрээс нь бол одоо нийтийн тээврийг үйлчлэгийг сайжруулах хэрэгтэй. Тэр метро гэдэг яриад байдаг юм зүйлүүд энэ хийж эхлэхгүй бол Улаанбаатар хотод одоо бүр болох байлаа гэж. Тэгэхээр одоо бол зам барих гарч ирэх нь бол хэрэгтэй байна. Гэхдээ ер нь бол хийх
ажиллууд явахгүй талбарын зурмаар ингээд зэгсэж явахгүй болоод ирдэс метр хөдөлгөнгүй болоо шүү гэдгийг анхаарч эхлэхийн том хотууд болвол яг энэ нөхцөл байдлыг туулаагүй биш тоолсон бүгд машинтайгаа яваад эхэлдэг байхгүй нийтдээ явахгүй. Тэгэхээр энийг болвол ерөөсөө хот бол өөрийгөө бүсчлээл хотын төв бол өөрөө татвартай болт юм биш. Тэгээд бүсчсэн татварын тогтолцоо бий болгох хотын төв рүү хөрөн бол татвартай ийм байдал шилждэг. Тэгээ эхлэхээр бол хүмүүс хотынхоо захад машина тавиад нийтэд өөрчлөлт. Тэгээ нийтийн тээврт мөнгөдлөө өөрчлүүлж байгаа учраас нийтийн тээврт хөгжих болцоотой болж эхэлдэг. Тэгээ түүнээсээ дагаад одоо мөнгө төргөд бол өөрчлөлж байгаа учраас нийтийн үйлчлэгийг сайжруулах зэр одоо орчин нөхцөлийг сайжруулахад бас хүм мөнгө харгалт явж байгаа. Сүүлийн жилүүдэд нийтийн тээврийн өөрчлөлтөд цэвэрцэн тэгэхэр орчин бүрдүүлэхэд ирсэн өөрчлөлт дэвшил гаргаж байгааг иргэд онцолж байна. Нийтийн тээврийн үйлчилгээ эрхэлж байгаа компаниуд 7 хоногт нэг удаа суудлын бүрээсээ угаах автобусны дотоод цэвэрлэгийг тогтмол хийж хэлжүүлж байгаа юм а. Хотын соёл, өнгө үзэмж, хотоор зорчих нийтийн тээврээс хамгийн ихээр шалтгаан.